За, намайг Азамат гэдэг. За, би Smart Software Group-ийн технологийн хариуцан ажилладаг. Мэргэжлээрээ одоо 18 дахь жилдээ ажиллаж байгаа. Жишээ нь сүүг авч үзье те. Зуны улирал борлуулалт нь арай боловсруулсан сүүний бол борлуулалт арай багасдаг. Цагаан сараар сүүний борлуулалт их байдаг те. А тэрийн тухай тохирсон одоо машин сургалтын аргаар датаг нь боловсруулаад одоо ирээдүйн одоо борлуулалтыг нь таамаглаад тухайн хүнд бизнесийг илүү зөв ухаалаг байдлаар удирдахад нь тусалдаг тийм системийг хөгжүүлж өгч байгаа. Санхүүгийн систем рүү янз бүрийн бичиг баримтуудыг оруулах. А тэрэн дундаа нэхэмжлэх борлуулалтын одоо и баримтын хэвлэмэл баримтыг оруулах гэдэг ч юм уу те. Түүнийг бол нягтлан жишээ оруулахад маш их цаг зарцуулдаг. А одоо манай машин сургалтын шийдлийг ашиглаад нэг товч дараад эсвэл автоматар тохируулсан хугацааны хувьд өөрөө автоматар тэрийг боловсрол систем рүү оруулчихдаг тийм шийдлүүд байгаа. А бидний зүгээс цаашдаа яах гэж байгаа гэвэл зүгээр нэг одоо ERP систем гэхээс илүү AI шийдэлтэй те. А тэр дундаа нөгөө AI agent-үүд тий өөрөө шийдвэр гаргаад тухайн байгууллагын датаг боловсруулад өөрөө саяных шиг нөгөө банкны гүйлгээ хийдэг ч юм уу те, нэхэмжлэхээс автоматар таниад банкны гүйлгээ хийгээд өгчдөг. А тиймэрхүү шийдлүүд рүү явж байгаа.